Шугар санчир бархан свет ангараг лалаа тэнгэр дэлхийн ва дээр нь бидний амьдарч байгаа дэлхий. Үгээр хэлэхийн аргагүй амь амьдралын өлгий. Матар мэлхийн зам экватор нүд алдан Сахарын цөл тэсгэн хүйтэн Антарктид тэндхийн олон пингвин ертөнцийн дээвэр цас гямлан Эверест. Энэтхэг Атлантын хойд мөсөн номхон далай агуу Викторийн хүрдрээ арслан барын архираа загас жараахай аварга халим ой тайх цэцэг чимэс гүзээлзгэнэ алим таван тэвэр тархан суржих өнгө өнгийн үндэстэн ястан өндөр настан хүүхдүүд залуучууд хүүхнүүд аз жаргалтай гэр бүлүүд. Ийм сайхан зам буйлан ийм сайхан гариг тэнгэр газрыг холбон төрсөн хүмүүн заяаны эзэн бөлгөө миний бие. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан амьдрмаа. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан амьдрмаа. Хорвоо дэлхийн уужим амьдрал дэндүү богино. Өдөр хоног цаг хугацаа хайран нэг л мэдэхэд үхэл дайрна. Элэн цуланцын хүсэл тэмүүллийг гүйцээж үр хойчийнхоо замыг засах бодлоор үүр цайж уулна 13 жил дуулна адаг сүйдэн кино урлагт анхаарал хандуулна. Рэпер бас найруулагч хэмээх гуншин ирээдүйн хүмүүс намтрааш минь уншиг. Өнөө маргааш магадгүй өчнөө олон жилийн дараа өвчнөөр зууртаар эсвэл хар хурдаар машинтайгаа давхиж яваад ер нь хэзээ хэрхэн насыг барахаа мэдэхгүй ш. Метр 70-ын асанд орж нэг мөсөн дасанд явж үзүүштэй сайхан хорвоо гүүрд орхих миний оршуулгын ёслол дээр цагаан хослолтой баяр хөөрийн сэтгэлээр цог шавсантай симфоник шиглүүлэхийг хүсье. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан амьдрмаа. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан амьдрмаа. Эргээд дараа харамсахааргүй гуниг зовлон амсахааргүй өнгөрсөндөө талархаж өөр өөрөөр бахархаж чадах дурсамжийг үлдээж түүхийг бүтээж миний дууг сонссон болон сонсоогүй хүмүүст гიშиг хүртээж идэж унтахаасаа хугсаж ялангаан алдаж яваа нэгэндээ тусалж хайнга зангаа орхиж байнга юуны төлөө төрсөн юуны төлөө тэмцэх ямар үнэ цэнээр өнөөдөртөө золгосноо санаж бужигнаж шумирах нийгмийн шуурган дунд 6 удаа хэлмэгдээд ч хамаагүй үнэн мөнний тал тэмүүлж дуугаа зогсож цус хөлс нулимсаар тайзыг угааж гэр бүлдээ ачлалгүй улсдаа үнэнч рэпер дэлхийдээ гигантэн огторгуйтай ариун хүний замыг төгөлдржүүлэх яргаа засын алхам тутам жигэн хайр амьдрал цусан үр удам хамгийн гол нь цусан үр удам. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан амьдрмаа. Наргисэ сайхан хорвоо зөндөө удаан.